Жил бүрийн 3-аас 6 дугаар сар бол хаврын эд хууршилтын цаг үед байдаг. Энэ саруудад иргэдийн санамсар болгоомжгүй байдлаас үүдсэн галын дуудлага мэдээлэл ихсэх хандлагатай байдаг. Тиймээс нийслэлийн чиглэлтэй дүүргийн гамшигын эрсдлийг бууруулах орон нутгийн зөвлөл, дүүргийн засаг даргын тамган газар, чиглэлтэй дүүргийн онцгой байдлын хилтэс, гал унтраах 10 дугаар анги, дүүргийн сайн дурын бүлгэмүүд нэгдэн иргэдийн гал төмрөөс урьдчилан сэргийлэх хяналт 2024 нэгдсэн арга хэмжээг чиглэлтэй дүүргийн 8-аас 24 дугаар хорооны иргэдийн дунд зохион байгууллаа. Уг нутаг дэвсгэр нь ахуйн гал, шар ус, ой хэрийн төмөр гарах эрсдэлтэй бүс нутагт хамаардаг юм. Энэ чиглэлтэй дүүргийн 8-аас 24 дугаар хороодыг одоо энэ гал гарах, ой хэрийн төмөр, шар усны төмөр гарах одоо хамгийн эрсдэлтэй бол одоо хороодууд байдаг. Амын дээр энэ урьдчилан сэргийлэх ажлын маань гол одоо чиглэж байгаа ажил маань одоо санамсаргүй болгоомжгүйгээс одоо ой хэрийн гал төмөр гарах, шар усны төмөр гарахаас урьдчилан сэргийлэх ийм байдлаар бол одоо энэ бүх одоо хороодын энэ засаг дарга нар болон хороодын төлөөллийг одоо өнөөдөр одоо цуглуулж ийм арга хэмжээг одоо зохион байгуулж байна. Аман одоо хороодын тас авс одоо судалгаагаар бол одоо энэ 8-аас 24 дугаар хороодын иргэдэд одоо гал унтраагуурыг одоо гардуулан өгч байна. Энд бол одоо гал унтраагуур одоо ард иргэдэд тэр одоо айл өргөд одоо гал унтраагуурыг одоо олгож байгаа маань бол одоо галын аюулаас одоо урьдчилан сэргийлэх хамгийн нэн түрүүний чухал одоо үйл ажиллагаа болж байгаа. Мөн гал гарсан тохиолдолд одоо анхан шатны байдлаар гал унтраагуурыг одоо ард иргэд маань өөрснөө хэрэглэх нь бол одоо гал гарсан тохиолдолд одоо маш том хэмжээний хохирол учрахаас урьдчилан сэргийлж байгаа хамгийн том ийм ажил болж байгаа. Мөн үзүүлэх сургалтын үеэр хорооны 200-аад айл өрхөд гал унтраагуур өгч хэрхэн ажиллах талаар мэргэжлийн заавар зөвлөгөө өгсөн нь нийслэлийн хэмжээнд анхудаа гэдгийг албаныхан хэлж байна. Иргэд гал унтраагуурыг зөв ашиглаж сурвал өөрийн болоод бусдын эд хөрөнгөнд эрсдэл учрахаас өмнө галыг унтраах мэдлэг мэдээлэлтэй болж байгаагаараа энэ сургалт ач холбогдолтой. Ер нь бол айл өрх бүрт энэ гал унтраагуур байснараа иргэдийн аюулгүй байдлыг авран хамгаалахад нэн чухал юм а гэдгийг бол үзэж байгаа. Тэр утгаараа бид нэр өнөөдөр дүүргийнхаа 7-оос 24 дугаар хороодын зорилттой бүлгийн 200 иргэнд өнөөдөр энэхүү гал унтраагуурыг бол хэрхэн яаж ашиглах, хэрхэн яаж өөрийнхөө эд хөрөнгийг авран хамгаалах, мөн цаашлаад хөрш айлынхаа аюулгүй байдлыг хангах, нийгэмд одоо гарч буй одоо энэ ой хоёрын төмөрөөс урьдчилан сэргийлэх энэ хүү арга хэмжээнд бол сургалт адалжуулаад энэ хүү арга хэмжээг зохион байгуулж байгаа маа. Тэгээ өнөөдөр одоо энэ хүү арга хэмжээнд бид нэр энэ хүү иргэдтэй мөн дээрээс нь улаан загалмаатайгаа хамтраад энгийн анхны тусламжийг хэрхэн яаж одоо бүрхийн угаалцсан хүнд анхны тусламжийг хэрхэн яаж үзүүлэх гэдэг чиглэлээр одоо сургалтыг зохион байгуулж байгаараа одоо үр өгөөжтэй байгаа маа. Гал гарч байгаа шалтгаан нь ердөө иргэдийн хайхамжгүй байдал, галын мэдлэг мэдээлэл хомс байдагтай шууд холбоотой. Тодорхойлбол халуун үнс нормыг ил задгай хасгах, шаардлага хангаагүй тогтцолгааны холболт байгальд ил задгай гал гаргах нь өөрийн болоод бусдын эд хөрөнгө байгаль орчинд асар их хор хохирол учруулах эрсдэлтэй байдгийг мэргэжлийн байгууллагаас онцгойлон анхааруулж байгаа юм.